Yeah. Whoa. I'm so pretty and he like that. When he beat it up, he deep inside that kitty cat. Kitty cat, listen, focus, just like Fetty Wap. Now where he at? Cause I'm trying to make a movie set. Hi guys, in the 3-minute hurry. Эсвэл татаж байгаа Tribute-ийн кино, Солонгос кино байгаа да. Тэрэндээ нэг охин нүрийн бодолтойгоо хөөрхөн болж хувирдаг. Тэр киног би дураагаад нүрийн бодолт хий гэж бодоод. Одоо зүгээр тосоо төрчихсөн байгаа. Одоо би нүрийн бодож хөөрхөн болно. Тэр охин шиг. Би нөгөө киноныхоо охиныг ерөөсө хараагүй. Би нөгөө нэг Webtoon-ийнх нь animation зургийг би харсан. Ер нь ингээ нүрийн бодолтыг нь харахад айгүй. Солонгосчууд айгүй нэг тийм амин нууны юм тод сүдэр мүдэр тавьдгүй айгүй ягаан бодолт хийдэ штэ айгүй кьют даруухан бодол хийдэ штэ. Тэгээ би ерөөсө тийм бодолт нэ хийдгүү болохоор хийж үзье гэж бодлаа. Би нэг сүлд нарын шаарлагын газар ороод би жоохон барлуулсан чи миний крем цагаадаад тэгээд өөр крем яг өнгөндөө арсандаа таарсан крем түрхээ гэж бодож байна. Нөө солонгосчууд аягүй цагаан крем түрхтэй юм чинь. Тэгээд минийхт нэг амар энэ нэг амар цагаан байгуул жоохон шардаг крем болохоор тэгээд би бор крем түрхээгүй энүүгээр л яаж ч гэж удаа. За ингээ крем хайлай гэ консилер хоёроо түрхчээ. Айгуу жоохон айгуу жоохон хинчиний хөрөө пудраваад ингээ жоохон дараад өгчдөг. Энэ нэг хамгийн түрүүнд нэг тослогддог газраа дараа. Би өөрөө таарахтай байдаа. Тэт зүгээр таарах битээ ягаарэ. Гоё болно гэж найдаж байна. За одоо үйштэй хүмсэлний пудраа. Солонгосчууд айгуу нэг юм ийм европ стайлаар биш юм тэгш хөмсгт хөмсгтэй дэж штэ. Энэ характер нь ч ихсэн айгуу ингээд айгуу нарийнхан юм тэгш хөмсгтэй юм билий. Тэг би одоо тэрийг яаж дүрэнэ. Яах вэ? Юусе бол чукор. Яа на тат хөмсгт тэр тэгтэрэн зулгаа ичлээ. Тай тат хөмсг бол то нэгэнт дүрсэ. Хүмсэн нэг иймэрхүү болчлоо. Одоо нүдэнд болохоор айгүй ягаан бодолт хийн. Тэгэд надад ч одоо яг ингээ хайсан чинь ягаан бодог их бэртгэн гээд энэ өнгөөр суура тавина. Айгүй бүтки. Тэгвэл яга өнг бийтгүү маа. Гүгцүү. Тэгээ энэ уучлаарай. Манай дүү юм болгоцсон. Хумсараа ингээд. Энэ өнгөөр бодоод үзье. Энэ надад байгаа энэ барыг хамгийн ягаан нуул. Энэ хоёрыг жоохон хайлаад. Гэтэл нүднийхээ доор нь бас яг адилхан өнгөөр яг энэ доттолтой. Гэтэ энэ солонгочд энэ доттол айгу гурлжин болгож бодоод ий. Гэтэ дараа нь энэ иймэрхүү н тоддуу жоохон бор өнгөөр авжгаад харж нүднийхээ доор нь юм гэж үү. Тэр хүн гэсэн мэгий. Нүдний тэн бол нэг иймэрхүү л байх. Тэ жоохон тэгчээд одоо жоохон саа тавина. Энэ жоохон ягаанд саг аваад нүднийхээ доороо энэ жоохон шартуу саг. Дээр нь энэ ягаанд санаж жоохон. Солонгос чуучаа айгүй нөө доороо нүднийхээ доороо ийм юм үтэдэж штэ. Нүдний юу дүглээ? Ингээ бүндгэртэй. Тим юм хийж үтэн. Нэг жоохон
спорт тэн аваад дурчтэл юм билий л дээ. Нэр болохгүй ах шүү тий. За за иймэрхүү. За дараагийнх нь жоохон сүүдэр. Нэг амар их тахгүй. Тата маш их блаш тавина. Тэр юуных нь зургийг харахаар яг нөгөө нэг энэ хэсэгтээ ингээл төчхтэй. Тавьсан байлээ. Солонгос төч угаасаа юм нэг цагаан ягаан буддаг штэ. Тэг энэ би болохоор айгуу тийм бор. Шаа бодсон шүү дээ. Тин надаа амир зөхгүй ааш хайдаад ах юм. Зя. Тэг чин жоохон чихэн хайлайт тавьчи. За одоо ингэчээ тэр нөө вебтүний характер нь гээд ингээд нүг амар их том контрол биш, зүгээр яг нүдний хүрээгээ дагуулад хар контртай мөлий. Тэр хантрыг нүнэ хар контрыг дөрөөж идэж жоохон тавиад байгаа. Иймэрхүү дөө. Дээшгээ биш. Би ч өгнөл ингээд дээшээ зурдээ штэ. Солонгосчууд ингээд доошо зураад идэв болохоор. Тэгээд доошо зурч. Тэгэхээр айгу бидний айгу бүрэхи харагдчих өгдөг. За контрол зурчлаа. Тэг би одоо энэ сар мусыгнаа. Айгу шингэн бас арай биш юм ба. Гэтэ айгу дараахан сар мус би уг нь бол ингийн үедээ энэс өтгөнийг нь илүү ингээ бүдүүнийг нь аа гэхгүй юу. Тэг энэ удаа айгу юу дараахан бодолтой юм ч гэдэг. Би ингээд сормос чинь миний нүд нь ингээд ихний сормос айгу уртаад идэх болохоор би ингээд юм даа нүдэндээ тааруулаад хайчилчдаг. Тэр айгу амар ити. Нэри. Оо. Уралын бүтгэн мартчих дээ. Урам шаарлч уу. Айгу Европ маягийн бодолч айгу нөө юу яд штэ. Ингээ хүрээлээд айгу тод. Гэтэ Солонгос бодолч айгу ягаан. Тэд болохоор. Тэнгүүтээ ингээ голдоо айгу тод яд штэ. Урал маань юм ягаан боллоо. Гол руугаа жоохон тод. Тин юм ягаан. За одоо би тэр tribute-ийг ахаа айгу дандаа буржуур юм долгионтой айгу жоохон долгионт төстэй гэдэм билээ. Тэгээ би тэрийн дураагаа жоохон үсээ долгионт уулаа. За сүлчи үрдүүд нэг иймэрх боллоо. Би өмнө нь юу гэсэн юм ягаан уруулаар бодоод ийм бодол хийж байгаагүй байна. Миний ингээ хүмсэг хүртэл шалаан даа ингээд өмнө нь ингээд айгүй арай тод тэгээд өргөн ийм доош нь гурлж илэрхтэй гэсэн штеп. Тэгээд би надаа айгүй нарийнхан солонгос маягаар юм жоохон дээшээ бутах гэж хичээлээ. Тэгээд бусаа өгөө сайн мэдхгүй байна. Тэгээд үсээ буржилгаа тэр охин шиг адилхан болсон гэж бодож гинөө, жоохон төгсөн гэж бодож гинөө. Гэтэ ингээ ягаан маганаар бодаад жоохон төстэй болсон гэж нээдэ. За энэ удаа юмшлиг байна нэг юм ирэх үү? Та нарт таалагдсан гэж нээдэ. True beauty. Би ч өөр true beauty. Та нарт таалагдсан бол лайк дараарай, subscribe хийгээрэй. Тэгээд энэ юмшлиг маань үзэн маш их баярлаа. Намо намо сарагийо.
За за. Дараагийн бичлэгээр уулзъя. Баярлалаа. Yeah. Yeah. Wow. I'm so pretty and you like that. When you beat it up, you deep inside that kitty cat. Kitty cat, losing focus just like Fetty Wap. Now where we at? Cause I'm trying to make a movie set.